Үндэслэлийг бол дэмжиж байгаа. Одоогийн нөхцөл байдалд бол манайхан нүүрснээс өөр дулааны эрчим хүчний их үүсвэр бол бага л да. Тэгвэл хавтгаар болоод ингээд 1.5 мегаваттын дулааны станцад бүгдэн дээр нь одоо ингээд адилхан юм шиг тавь бол бас өөрөө очилт утгатай байгаа маа. Ягаад тэгэхээр энэ станцууд чинь одоо хятадын сүүлийн үеийн технологиуд бол ямар ч одоо дэгдэмхий гаргахгүй ийм зуухнууд байна. За гэтэл одоо хоцрогдсон технологитой барна авалын чид юм уу тийм ээ. Хуучны одоо юу гэдгийг бизүү мизүү хийгээд эхлэх юм бол энийг яг дэмжих үгүй юу гэдгийг тодорхойлохгүй бол тухайн одоо дулааны станц нь нүүрснээс шалтгаална. Нүүрсний илчлэг, дотог, үнслэг энэ болгонд нь тохируулж бас оруулж ирэх зуухнада технологийн стандартын бас одоо норм хэдийн хэмжээний дэгдэмхий гаргаж байгаа тохиол дэмжих юм бэ гэдгийг бас дараа нь одоо хэрэгжүүлэх явцдаа тодорхойлохгүй бол бүгдэн дээр нь хавтгаарулж тавих юм бол энэ бас дутагдaltaа болно. Энэ дээр бас сайд хууль хэрэгжүүлэх явцад дагаж журам гарах юм уу? Энэ дээр анхаарах хэрэгтэй байна гэж бодож байна.